Нислийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаанаар Улаанбаатар хотын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг хэлэлцсэн байна. За Улаанбаатар хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг 1954 онд баталснаас хойш өнөөдрийг хүртэл 6 удаагийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг боловсруулсан байна. 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд автозамын сүлжээг шинчлэн сайжруулж, за 1338.2 км автозам барихаар төлөвлөжээ. Иргэдийн хувьд 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд гэр орооллыг инженерийн шугам сүлжээнд холбох, цэцэрлэг сургууль, эрүүл мэнд, соёл, спортын хүртээмжийг нэмэгдүүлэх, автозам, дугуйн зам, автомашины зогсоолыг нэмэгдүүлэх зэрэг саналуудыг эрүүлжээ. Улаанбаатар хотын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд тусгасан зарим ажлаасан дурдвал автозамын сүлжээг шинчлэн сайжруулах бөгөөд төлөвлөлтөөр 1338.2 км автозам төлөвлөжээ. Мөн төвжирлийг бууруулах зорилгоор нийтийн тээврийн салбарыг олон төрөл болгох шаардлага хангахгүй барилга байгууламж, хотын төвийн болон гэр оролтын нутаг дэвсрэг дахин төлөвлөж хөгжүүлэх зэрэг багтжээ. Тэгэхээр эргээд харахаар хоёр талын асуудал яригдж байгаа. Нэг нь одоо иргэний өмчийн асуудал яригдж байгаа. Нөгөө талдаа замын хөдөлгөөний хууль тогтоомжийн асуудал, нийслэлийн хөдөлгөөний асуудал. Тэгэхээр энэ дээр бол ажлын хэсэгтээ нэгдүгээрт би талархал илэрхийлье. Нэлээдгүй бас судалгаа хугацаа шаардсан нэлээд том асуудал. Гэхдээ маш чухал одоо зүйлийг хөндөж байгаа гэдэг утгаараа. Тэгэхээр хэдүүлээ шийдвэр гаргаж өгөөд хууль зүйн сайдад хандах юм байна. Хуралдаанаар мөн нийтийн хэлбэр газрыг хамгаалах талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг хэлэлцлээ. Нийслэлийн газар зохион байгуулалтын төлөөлгөөний нэмэлт өөрчлөлтөд 17 байршлын 10.64 га газрыг тодорхойлон нийтийн хэлбэр газар тавхаар тусгасан байна. Энэ хүү одоо үйлчилгээ бол байх ёстой гэдэг санал дээр бол нэгдсэн байгаа. За мөн одоо зарим гишүүдээс бол төр хамтарсан эсвэл төрийн өмчтө аж ахуй нэгжээр үйл ажиллагаа эрхлүүлэх гэдэг ийм одоо бас санал ирсэн. За автозамын санд уг үйлчилгээний төлбөрөөс тодорхой хувийг төвлөрүүлдэг байя гэдэг саналыг ирүүлсэн. За гэрээ цагдааг бас ажилуулъя. За мөн жолоочд урдсан утсаар мэдгдсэний үндсэн дээр зөөж шилжүүлдэг байя. За автомашин ач холбогдлын ач холбогдлыг сурцсан сургалт сурсгааны ажлыг зохион байгуулъя. За зөрчил гаргасан жолооч зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага тооцдог бай. За ачиж журамлах үйл ажиллагаа явуулах гудамж замуудыг шинчлэх, за төлбөрийн хэмжээг анхаарах цагийн хязгаарлалтад оруулах гэх мэт гсэн ийм одоо саналуудыг бол манай ажлын хэсгийнхэн гаргасан. За эдгээр хэлбэр газарт бичил цэцэрлэг байгуулж нэгүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэхээр зорж байна. Дэлхийн ихэнх улс орнд коронавирусын шинэ хувилбарууд гарч цаа халдварын тархалт нэмэгдэж вакцины дараах дархлаа тогтцсон үр дүн буурч байна. Үүнтэй холбоотойгоор маш олон орон халдварын эсрэг нэмэлт